Сайн байна уу? Намайг Уянгаа гэдэг. Би Истер сургуулийн номын сан мэдээллийн ажилтан гэдэг ээ. Соён гэгээрүүлэх ажилд хөтлөгдөө 18 дахь жилийн хавраа өдөх гэж байна. Манай Истер сургуулийн номын сан дараах дөрвөн оффист үйл ажиллагаагаа явуулж байна. Уншлагын А заал, үүндээ чөлөөт номын сонголттой үйл ажиллагаа явуулж байна. Уншлагын Б заал, үүндээ дугуйлангийн сурагчид болох 1-ээс 4 дугаар ангийн сурагчиддаа дараах унших чадварыг эзэмшүүлэхээр үйлчилж байна. Үүнд чанга уншлага, бүтээлч уншлага, хурдан уншлага гэх ажлыг өрнүүлж байна. Home theater, үүндээ кино үзэр үйлчилгээ үзүүлэх болон үлгэрийн цаг явуулах таатай орчин бүрдүүлэн ажиллаж байна. Номын фонд одоогоор 12 мянга гаруй сургагчтай бөгөөд үүнээс 9 мянга гаруй нь сурагч, 3 мянга гаруй нь бусад номон сэтгүүл аудио болно. Хүүхэд хөгжлийн ажлын хүрээнд бүтээлч уншлага, дугуйлан хичээллүүлж үүндээ 1-ээс 4 дугаар ангийн нийт 200 гаруй сурагчдыг хамруулаад байна. Дараах гурван чиглэлийн ажлыг өрнүүлж байна. Үүнд чанга уншлага, чанга уншлагынхаа хүрээнд тод уран яруу унших чадварыг эзэмшүүлэх, хурдан уншлага, хурдан уншлага дээр хурдан унших чадвар дадлыг эзэмшүүлэх, мөн уншсан сэдвээ бүтээлч болгон буулгах чадварыг эзэмшүүлэх гэх мэтээр хүүхэд бүрт үнэлгээ өгөн график хөтөлбөрийг ажиллуулж байна.